За сангийн сайдаас асуух нь хоёр асуулт байна. Сангийн сайдаас за боловсрол соёл эрүүл мэндийн сайднараас зүг тодруулах юм байна. За тэгээд шатар сайд сая байсан шатар сайдаас нь ингээд нэг дөрвөн асуулт асууя. За ингээд 10 аймагт төрөгж байгаа дулааны станцтай холбоотойгоор Монголын талын хүлээсэн үүрэг нь болохоор зөвхөн дэд үтцийн ажлыг улсын төсөвт оруулах хэрэгтэй. Энэ ороогүй байх юм. Тэгэхээр зэрэг энэ 95 тэрбум төгрөгийн санал эрчим хүчний яамнаас явуулж энэ талаар сангийн сайд тайлбарлаж энэ дэд бүтцийн хийхгүй бол нөгөө дулааны станд барьсан чинь хэрэг гарахгүй юм болчих гээд байгаа юм л да. За, эрүүл мэндийн салбарт зарцуулт эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа маа зарцуулт их бага байна. Энэ нэг тоо баримт хэлээ. Эрүүл мэндийн салбарт салбарын зардал дотоодын нийт бүтээгдэхүүний 4%-тэй одоо тэнцэж байгаа юм байна. 2003 онд энэ харьцаа 6.7% байсан байна. Бараг энэ чинь 1.5 6-7 дахин багасчихжээ. Тэгэ энэ дээр эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа энэ одоо төсвийг жоохон нэмж болох уу? Учир нь гэвэл энэ одоо хөдөөгийн ард түмэн ялангуяа наалцлагдсан аймаг орнуудад ажиллаж байгаа энэ эмч нар их санд тавьж байгаа. Хөнгөлөлтийн эмийн төсөв бага байна гэж байна. Эмчилгээний төсөв бага байна гэж байна. Одоо жишээлбэл нэг сум дээр эрүүл мэндийнх нь төвийнх нь эмч хэлжээсэн эмчилгээний төсөв 800 сая төгрөг сард. Тэгэд нэг хүн хэрвээ цус харуулах юм бол зардал нь 500 сая төгрөг гардаг гэд. Тэгэхээр ч одоо нэг сумд хоёр хүн цус харуулттай одоо цус харуулах юм бол тэгэл энэ хоёр дахь хүн, гурав дахь хүнд бол бүрч хэцүү юм болчих гээд байгаа юм байна лээ. Тэгээ энэ төсөв эднэр дээр нэмж болдгоо мó эрүүл мэндийн салбар ялангуяа энэ эмчилгээнийхэн төсвүүдийг нэмж болдгоо юм болов. За, боловсрол соёл эрүүл мэндийн салбарууд одоо хөрөнгө оруулалт байшин барилгууд их баригдж байгаа. Тэгээ эдгээр хамгийн гол нь дотор нь нөгөө үйл ажиллагаа явуулах шаардлагатай тоног төхөөрөмж хэрэгсэл сургалтын материал гэдэг юм дээр төсөв аягүй байгаа тусдаг юм байна. Энэ дээр нь одоо яамнууд саналаа яаж өгдөг нь жоох энэ нэмж тусгаж болох уу? Саналаа ингэж өгөл болдгоо юм болов. Утсан газар болгоноос л одоо цэцэрлэгийн хөвгдийн тогтоомноос авахгүйлал одоо татгалттай байна. Энийг одоо тогтоом самбар нэг иймэрхүү юмнууд их асуух юм аа. За, дөрөвт энэ шатар сайдаас асуух гэсэн энэ өвлжилт хүндэрш байгаа аймагуд гэ 5-6 аймаг болчихо. Энд бол мэдээж завхан байхгүй байгаа. Чинь бол одоо ерөнхийдөө энэ аймгийг ерөнхийдөө дундчлаад энэ үйлчлэлтийн хүндрэл суулцшгүй одоо нөхцөл байдлын үнэлгээ хийхдээ бол аймгийн дундчилсан. Гэхдээ сумууд бол алагцоог ялангуяа урдлын 4 сум 5-6 сум бол одоо ер нь гантай байгаа. Тэгэхээр зэрэг одоо ерөнхий дундчаар үйлчлэхээр зэрэг одоо эрсдэл багт тагаад орчдөг. Тэгтэл энэ дээр чинь тэр сумууд нь тус нь үнэлгээ хийвэл одоо бас нөхцөл байдал өөр харагдах баг. Тэгэхээр ийм үнэлгээ газар дээр нь хийж болох уу? Аа, мөн эдгээр чинь нөгөө нэг говьлттай аймгаас ихтэл одоо нүүр судал тэгэл Баян хонгор ингээл холоос ирж гин отрууд. Тэгээ отор орж ирээд мэдээж ин чинь тоо малын хөлийн тоо тавьдсан байх юм байлээ. Тэгтээ хизээш бодит амьдрал дээр бол тэр тоондоо баригддггүй. Тэгээ энэ очроо хитэрч очоод тэгээ бараг л зарим тоо баримт ярихт бол бараг л одоо 20 сая мал хөлийн авнаал гэсэн бол орон тэр 42 3 дахин нугардаг гэдэг байгаа. Тэгэхээр энэ хавар хүндрээд ирэх юм бол хүлээн авч байгаач нүүгээд очисон ч бүгдээрээ хамтдаа тэгээд муудддаг юм. Тийм учраас одоо энэ өвс тэжээл энэ нотрууд л очиж байгаа тал та. Бас өвс тэжээлийн татж явах ямар бодлого байгаа юм бол энэ дээр бол хангалттай юм төсөлсөн нөөцс юм байдгиймүү гэсэн юм асуултууд байна. За.
Багтай хүрэл дотор сайд дараа нь эрүүл мэндийн салбарын реформын талаар мөнх сайхан сайд тэгээ шатар сайд үдээчхэн сайд нар хариулна. За хүрэл дотор сайд. За цэрэн бүнцэг гишүүний асуултанд хариулъя. Энэ 10 аймагт баригдах дулааны станц нь бол тендерийн ажиллагаа нь бол одоо хүртэл үргэлжилж байгаа гэж бид нар ойлгож байгаа. Яг гүйцэтгэгчтэй одоо гэрээ байгуулагдаагүй байгаа. Тэг гэрээ байгуулагдаад ажлууд эхлэхээр бид нар тэр сугамжлж яаны асуудлуудыг зураг төсөвтэй бэлэн болонгууд бид нар энэ асуудлыг одоо төсөвтэйэр яг жинхэнэ бодитод доогоор нь тавиад бол юмаа. Яг одоо нэг нэг хэлэхэд энэ тендерийн ажил нь одоо үндсэндээ жил гарын үргэлжилж байна. Одоо хүртэл бол байгуулагдаагүй байгаа. Дахиад зарлагдаж байгаа юм байна гэж одоо би ойлгож байгаа. 50 бих сайд нэлээд хариулчих байхаа гэж бодож байгаа. За Цэрэн бүнц гişin хоёр дахь асуудал дээр эрүүл мэндийн салбар дээр одоо хөнгөлтэй эмийн мөнгө хүрдгөө өрдгөө гэдэг энэ зүйл бол урд өмнө байсан. Тэгээ энэ жилийн хувьд бол энэ төсвийн тодтоглын үйл бол эрүүл мэндийн салбарын энэ багц реформын асуудлыг бол бүхэлд нь оруулж ирэх шиг тавьж байгаа. Энэ хөнгөлтэй эмтэй холбоотой очролд хүртээмжгүй гэдэг асуудлууд бол дахиж гарах учиргүй. Бүх мөнгө хөрөнгө мөнгө нь бол нэмээд тавьсан байж байгаа. Зөвхөн эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бол 225 тэрбум төгрөгөөр бид нар бол нэмэгдүүлж өгсөн байж байгаа. Энэ жил хэдийгээр ковидтой цаг нөхцөл байдал хүнд байлаа гэсэн эрүүл мэндийн салбар дээр нэмэгдүүлж байгаа мөнгө нь бол 225 тэрбум төгрөг байгаа. Тэгээд нарийн ширийн зүйлүүдийг мөнгө сайхан сайд нэмж хариулах байха гэж бодож байна. Эндрийн нэг тогтмолын мөнгө сайхан сайд За та бүхэнд энэ өдөр минь төргий гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын төсөв 21 онд 225 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Энэ нь одоо бас яг эмнэлгийн тусламж үйлчилгээ маань хөдөө орон нутгийн Улаанбаатар гуй ард иргэдэд тэгш хүртээмжтэй хүрэх тал дээр нэлээд анхаарч ажилласан байгаа. Тэгэхээр цаашдаа хамгийн гол нь санхүүжилтийн тогтолцоо маань буруу байсан учраас төрөний хэлс яг гишүүний хэлж байгаа. Эмчилгээнд нь 800 сая төгрөгийн зардал гараад ирдэг. Санхүүжилтэнд 500 сая төгрөг өгөөд ирдэг. Ингээд эрүүл мэндийн байгууллагууд маань тусламж үйлчлэхээ явуулах тусам юм санхүүгийн асуудалд ороод ирдэг ийм тогтолцоо байсан юм байна. Тэгэхээр 21 оноос энэ тогтолцоо маань өөрчлөгдөж яг ямар оншоор, ямар оншийн бүлгээр ямар үйлдэл хийвэ гэдгээрээ санхүүжаад яг бодит өртгийн жингийн тооцоолсны үндсэндээр эрүүл мэндийн байгууллагуудад санхүүжилтийг олох учраас энэ бэрхшээл мэн цаашдаа арилна гэж төлөвлөж байгаа. За хөнгөлтэй ямыг олгох тал дээр бол энэ дээр нэгдүгээр хөнгөлтэй юм дээр бас шаардлагагүй юмуд энэ жагсаалтанд орсон тохиолдлууд нэлээд байсан. Хоёрдугаарт бол одоо бас яг олон улсын стандартын дагуу хийгдэж байгаа эмчилгээнд шаардлагатай юм эмүүд маань бас ороогүй ийм тохиолдлууд байгаад байгаа. Тэгэхээр цаашдаа бид бүхэн яг олон улсын стандартын шаардлага хангасан эмүүдийг илүү дүлхүү энэ чагсаалтанд оруулж, за дээрэс нь энэ хөнгөлтэй эмүүдэд олгох тал дээр, олгох процессын тал дээр нь нэлээд өөрчлөлтүүдийг хийж бүх эмчнэр тухайн эмийн жорыг бичдэг, аль ч эмийн сангаас очиод авчдаг ийм боломжийг бүрдүүлэх. Дээрэс нь эмийн сангуудад санхүүжилтийн хязгаартаагаар одоо харилцсан адилгүйгээр эмийн сангуудад хуваарилдаг тэр нь бичнэ бүгдөө бичнэ. Тэгээд тэр нь эмийн сангуудад харилцсан адилгүй хуваарлагддаг. Тэр нь эхнийхээ 3 хоногт дуусдаг учраас өндөр настангууд өглөө эрт очирддаг ийм байсан. Тэгэхээр одоо 11 сарын 1-ээс энэ маань өөрчлөгдөж одоо эхэлж байгаа. Ингээд ирэхээр бүх эмийн сангуудад одоо гүйцэтгэлийн дагуу санхүүжилтийг олгоно. Тэгэхээр ард иргэд маань одоо эрт өглөө эрт очиж сарын эхний өдрүүдэд очирлдаг энэ байдал маань зөксөх ёстой. Цаашдаа ер нь яг олон улсын стандартт нийцсэн чанартай ямыг хөнгөлөлтөөр ямар нэгэн чиргэдэлгүйгээр авах ийм боломжийг бүрдүүлсэн өөрчлөлтүүд хийгдэж байгаа. За баярлалаа. За одоо 50 багсад 93 онсын 50 багсад 10 аймгийн дулааны цахилгааны станц асуулаад авчих. Тендер үр ашиг 10 аймгийн дулааны станцын талаар тодорхойлгоё. За 10 аймгад дулааны хөлсөр шинээр барих тендер
2 удаа зарлагдсан. Эхний удаагийн тендерт оролцож ороогүй, хоёр дахь нь босгоо нэвтэрсэн. Одоо 8 бах аймгийг 1 багц суулгаад, Шүүхийн Маргаантайгаа 2 аймгийг 1 багц суулгаад заалсан. Шүүхийн Маргаантай байсан 2 аймгийн 1 дээр нь Шүүхийн шийдвэр гарсан. Ингээд 9 аймгийг тендер зарлах боломжтой болсон учраас 3-3-аар нь багцлаад тендерийн бичиг баримтанд тавьж байгаа шаардлагыг жоохон намсгаад ингээд дахин зарлах бэлтгэл ажил хангатад байж байна. За Захуан аймгийн хувьд 26 ГКЦ-ийн хүчин чадалтай 1 дулааны станц 5.9 км урттай дулаан дамжуулах түгээх хоолой 6 дэд өртөө энэ төслийн хүрээнд баригдах учиртай. За Монголын төлийн хариуцсан хэрэглээний халуун улсны шугам шүлжээ. За хэрэглэгч дэд өртөөнөөс хэрэглэгч өртөдгөн шугам шүлжээг шинжлэх ажлыг бид нар нарийвчилж ахиж үзэх шаардлага байна. За одоо байгаа материал бол нэг 200 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдэх шаардлагатай гэсэн санал ирсэн. Гэхдээ үзэж шалгаж за эренблэх юм шаардлага байгаа. Тэгээд ер нь энэ 10 аймгийн дулааны станцын тендерийн гүйцэтгэх шалгарчвал нэг 24 сарын хугацаанд хийх ёстой. Тэгээд энэ хугацаанд энэ удаа дахиад улсын төсөвт оруулах боломжтой оруулахар бэлтгэл ажил хангаж байна гэсэн хариулт өгье. За одоо шадар сайд. Садбаатар. Янгуугийн Садбаатар сайд асуулт дараа. За гишүүдийн өдрийн мэндийг төвшүүлье. Энэ жилийн үйлчлэлтийн бэлтгэл ажлын хангах чиглэлээр засгийн газар дээр 7 сарын 20-оос хойш 3 ч удаа томоохон тогтоол гаргаж хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Бид өхөн аймаг орон нутгуудын хүндэрж байгаа газруудаар бас явж нийтдээ 6 аймгийн 75 сумд 6 аймаг улсын хэмжээнд 75 сум хүндрэх нэ гэсэн юм урьдчилсан одоо сагурын мэдээ. За холбогдох одоо байгууллагууд орсон үнэлгээ тогтоох ажлын хэсэг явж аймагуд дээр явсан. Одоогор бол хамгийн хүндрэлтэй аймаг бол Баянгор аймаг маш их эрсдэлтэй гэж гарч байгаа. Харангай Говалтай, Дундгов, Өвөрхангай, Өмнөгов аймагуд бол их эрсдэлтэй гэсэн англилд орж эрсдэл үнэлгээ хийгдсэн. За энэний дагуу одоо бид нар хэд хэдэн чиглэлийн арга хэмжээ авж байна. Нэгдүгээр мах бэлтгэлтэй холбоотой малын мах бэлтгэлтэй орох холбоотой асуудлаар засгийн газраас бас тодорхой шийдвэр гаргаж жиндөө хөрөхгүй байгаа бог малыг одоо долоон аргаар босруулж экспортлох асуудлаар 40 мянган махны квотыг нэмэж гаргалаа. Мах бэлтгэлтэй холбоотой аж ахуйн нэгжүүд дээр бас дэмжлэг үзүүлэх зээлийн хөвг урцах чиглэлээр бас тодорхой шийдвэрүүд гаргалаа. Өвс төжилийн нөөц бэлтгэж байгаа чиглэлээр ялангуяа хүндэрж байгаа 6 аймаг дээр бол бас тодорхой хөрөнгө мөнгөүүдийг шийдвэрлэж явуулж байгаа. Гэхдээ засгийн газар бол 18 оноос хойш бол улсын нөөцөд өвсөөр бол нөөц бэлтэх байгаа, тэжээлэр бэлтэж байгаа. Энэ нь эдийн засгийн хувьд бол одоо зөв хандлага гэж бид нар бодож байгаа. Тийм учраас бол энэ чиглэлээр бэлтгэл явж байгаа. Отрын зураглалыг гаргаж, отрын нөөц зураглалуудыг гаргаж бас аль аймгийн нутагт хичнээн өөрөх мал орж байгаа гэдэг нэг үзлэн гаргаж бас энэ чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авж байгаа. Одоо энэ шинэ аймгуудын удирдлагуудын сумдын удирдлагууд шинжилгээд гараад ирэхээр эднээртээ бол бодлон гэрээнүүд байгуулагдаж хөөж туухгүй байх. За очисон аймаг орон нутгуудад гарч байгаа хүндрэлийг шийдвэрлэх ялангуяа сая гишүүний хэлээд байгаа хөлөө авж байгаа аймгийн суманд бол бас нэлээд хүндрэлүүд гардаг. Эрүүл мэндийн нийгмийн хамгаалалттай холбоотой малчтын үйлчлэх нийгмийн үйлчлэгээтэй холбоотой асуудлууд гардаг. Энийг шийдвэрлэх чиглэлээр бас тодорхой чиглэл өөрөг чиглэлүүд өгдөөд байна. Одоо цөв сөрөн газрын үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотой бас тодорхой шийдвэр гаргаад явж байгаа. За яг Захуан аймгийн тухайд бол энэ эрсдэлтэй юунд орохгүй байгаа. Эрсдэлтэй. Гэхдээ Захуан аймгийн зарим сумдад хэрвээ тийм асуудал байгаа бол аймгийн онцгой комисс цаг уурын байгууллага онцгой байдлын газрынхаа саналыг үндэслээд аймгийн одоо онцгой комисс гэж байгаа аймаг дээр онцгой аймгийн комисс байдаг. Тэр комисс хуралдаад эрсдлийн сумдуудаа эрсдлийн үнэлгээ хийх эрх нь байгаа. Эрх нь байгаа. За энэ хүрээнд аймаг сумдын аюулгүй нөөцийн хэмжээ байдаг. Би бол Захуу аймаг энэ одоо аюулгүй нөөцийнхөө үйлс төжил бэлдсэн байхаа гэж бодож байна. Ер нь аймагуудын дунд ч өвсний бэлтгэл ажил бол харьцангуй их өндөр инжил гайгүй явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлдээ одоо орон нутгаар анхаарч хандуулаараа. Бид нар бол аймаг аймагт байгаа улсын нөөцт өвс тэжээл бэлтэх өвс бишээ тэжээл хүчлэгсэн тэжээл бэлтэх чиглэлээр бол бид нар сая бас улсын төсвөөс нэмэлт мөнгө гаргаад бэлтгэл ажлыг хангаж байна. Ер нь дулааны удирдлагаа багтаад тухайн бүс нутгуудтай тэжээлийг хүргэх ийм одоо юу гэдэг шийдвэртэйгээр явж байгаа гэдгийг бас хэлэхэд зүйтэй байна. Ер нь бол засгийн газрын төвшөнд үйлчлэлтийн бэлтгэлийг хангах үйл хаврыг хохирол багтаад даван туулах чиглэлээр бол тодорхой ажлууд хийгдэж байгаа. Хүн сэтгэж хүн сайд за шатар сайдын хувьд би бас
нийтдээ хоёул 10 гаруй аймагуудаар явж газар дээр нь төсөлөлтүүдийг үзэж байна. Баярлалаа. За тэрэн домбын цэрэн бунцаг гишүүн 1 минут тодруулъя. За энэ түрүү нөгөө соёлын одоо соёлын төвүүд тэгээд тэр эрүүл мэндийн төв бид нар нөгөө нэг үйл ажиллагаанд шаардлагатай тоног хөөрөмж хэрэгсэл сургалтын материал бид нар баг байна гэдэг ааш шүү. Энэ дээр нөгөө яамнуудаас одоо саналаа яаж хөргүүлж байгаа юм бол энэ дээр нь зардал бас тодорхой нэм тусахгүй л болохгүй байна гэдэг хэрэгсэл энэ дээр нэг тодруулах хэрэгтэй байна. Ялангуяа одоо жишээлбэл зам дагуу байгаа сумд одоо ус руу явж байгаа нөө автсан биш үү? Энэ гат уучлалтай зам. Тэн дээр чинь одоо аваар ослол гардаг. Тэр дагуу байгаа сумдын эмч нар жишээлбэл нөгөө нэг аваар ослоллоо газар дээр нь очлоо аваад очих одоо багаж хэрэгсэл нь тотмог байдаг юм байлаа жишээлбэл. Иймэрхүү юмудаа сайн энэ нэмэгдэл төр хэрэгсэл мэрэгсэл багаж материал эднэрт тань холбоотой зарлууд энэ яануудаас яаж санал хөргүүлж байгаа юм бол соёлын яам бол. За мөнх сайхан сайд, тахтамлын мөнх сайхан сайд нэг эндрийн нэг. Эрүүл мэндийн салбарын хувьд үндэсний хэмжээний бас үнэлгээ их багууд гарч байгаа. Энэ багууд маань аймаг болон сумдын нэгдсэн эмнэлгүүдээр яваад яг тухайн эмнэлгүүдэд шаардлагатай, онцлогт нь шаардлагатай тийм багш санаг хөрөмж хэрэгслийн үнэлгээ хийж байгаа. Ингээд энэ үнэлгээний дагуу бид нэр бас энэ салбарын шинжилгээний дагуу одоо тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалтыг яг оновчтой хөрөнгө оруулалтуудыг хэрэгжүүлээс хийж эхэлнэ гэдэг бас төсөвдөр тусгагдсан байгаа. За. За ер нь тэр 10 аймгийн дулааны цахилгаан станцын асуудал 10-р жил яригдж байна. Тэгээ бүгдэн тус Солонгосын улсын нэгсийн банкны зээлийн өр ашиг хугацааны талаар бас албан ёсоор бас ярилцсан зүйтэй юм байна лээ гэж гүшүүдээ санал гарч байгааг анхаарахыг хүсье. Ер нь бас хотроор их олон малчд явж байгаа сая сэрэн бүнцэг шүү. Завхны нутаг Баян онгорын говьтай малчд дорндод төрөл нүүж байгаа. Хамар хатах өвсгөө төсөл байл нөхөндөл учраас тэгээд нийт аймгийн дарга нар бас нэг хөөж туухгүй бас энэ цаг агаарын хүнд бэрхшээлтэй үеийг хамтдаа туулах талаас нь анхаарах зүйтэй шүү гэдэг ихс. Аймгийн дарга нар бас анхаарал зүгээр байна. За ингээд одоо эрхэм гүшүүн Норвийн алтан үеийг асуулсан.